Англи хэл нь олон улсын хоёрдогч хэл, дэлхийн 53 орны албан ёсны хэл бөгөөд 400 сая хүний үндсэн хэл. 1.5 тэрбум хүн англиар чөлөөтэй нэвтрэлцэж байна. Англи хэл сурах нь дэлхийн аль ч улсын иргэнтэй амархан харилцах боломжийг олгоно. Олон улсын бизнесийн харилцаа ихэвчлэн англи хэлээр явагддаг бөгөөд компаниуд ажилчдаа хэлтэй байхыг шаарддаг болсон. Үүнээс гадна дэлхийн шилдэг ном зохиол, шинжлэх ухаан, технологи гэд мэдээллийн асар том далаад хүссэн зүгтээ аялах боломж нэгдэнэ. Яагаад та Coffee Talk Club-ыг сонгох хэрэгтэй гэж үү? Ашиглахдахгүй үг цээжлэхгүй, дөрмээр нүдүүлж толгой эргэхгүй, амьдрал дээр хамгийн түгээмэл тохиолддог сэдвүүдээр ажиллаж дадлагжуулна. Та Coffee Talk English Club-ын гишүүн болж зорилгодоо дөт замаар хүрээрэй.